Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ лабораторийн хулган хэрхэн барих арга техникийг сонирхолъя. За, туршилтын хулганаа аваад туршилтын ширээ рүүгээ зөөж авчираад хангаа аваад хулганаа барихтаа сүүлнээс нь барьж авна. За, би бол хулган барихтаа ингээд өөрийнхөө бэлэн дээр арай том арьс мөрийн бэлэг давхарлаад өмсчдөг. Тэгээд хулган тор юунасаа торноосоо барих үед нь хөнгөн дараад юу наадах идэг. За, идэг. Хөнгөн дараад тэгээд сүүлнээс нь барьсан хэвээр сүүлнээс нь сүүлэн дээр ядам хуруугаараа дараад хөлийн татаа чигчийн хуруугаараа дарж өгөхөд ингээд хөдөлгөөнгүй туршилт хийхэд бэлэн болно. Ингэж харагдчих байна. За, тэгээд буцаагаад пэйжэнд хийгээд ингээд буцаагаад хийднэ. Ийм л амархан байлаа.